Тэгэхээр өнөөдрийн асуудал дээр бол мэдээж олон хүн бол санаа зовж зовж байгаа ийм асуудлаа. Өнөөдөр бид ковидтой дайтаж байгаа, тэмцэж байгаа үе. Тэг харамсалтай нь бол бидний нөхцөл байдал бол ийм байдалд одоо орж ийн л дээ. Бид түрүүн гол үгөө бол банк орон дээр хэлсэн. Зүгээр нэмээ хэлэхэд хариуцлага ихтгэл гэдэг одоо ийм үгнүүд нэгэн бас яригдчих шиг байна цаад утга. Нэг хэсэг нь бол хариуцлагаас зугтчлаа гэдээ муш гэчээ. Нөгөө талаас бол хариуцлага харин ч үүрчээ гэж. Би бол сонгогчтой одоо энэ одоогийн ерөнхий сайд намын дор хөрсөхийн баг бодлогыг хэрэгжүүлэн шударгасны төлөө тэмцэл тогтооно. Шударгас тогтсноор Монгол Улсад доктортой байдал хөгжлийн асуудал бодиттой болно гэж ингэж одоо орж ирсэн. Тэгэхээр бидний өмнө сонгогчдын өмнө нэг асуудал үүсчихэ. Ерөнхий сайд өөрөө өсөлтөөр огцорчхоор бодлого явахгүй болчих юм шүү гэдэг болгоомжтой байгаа. Би намын даргаийнхаа энэ ерөнхий сайдаас огцрох хүсэлтийг хүлээж авсан шалтгаанаа хэлснээр бас дахин давтаж хэлмээр. Бодлогын доктортой байдлыг бид алдагдахгүй гэж үзэж байгаа. Хөрсөх дараа өөрөө манай улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн гишүүн, улсын хурлын гишүүн. Манай намын лидер. Бид алдаа намын даргаийн бодлогын чиг шугам буруу байсан учраас алдаа гаргасан гэж үзэхгүй. Мэдээж яг энэ хүнд цаг үед бол тодорхой олон шатанд янз бүрийн зөрчил гардаг. Төрөө бямцгт гүшүүж гэсэн хэлсэн. Энэ тоолонд шууд одоо дээр удирдлагын шууд хариуцлага хүлээдэггүй. Гэхдээ хөрс ерөнхий сайдын өөрийнх нь хэлснээр яг энэ хэцүү үед яг зүтгэжсэн энэ одоо хоёр сайд нь хариуцлага үүрэгэд ингээ өртөнчлөөд төсөлтэй гаргачихаар эцсийн хариуцлагыг одоо хууль зааснаар ёс суртахууны өвчгсэн ерөнхий сайд би хүлээе гэж байгаа нь бол хариуцлагыг би бүрэн дүр хүлээнэ гэж хүлээж ийн гэж үзэж байгаа. Тэгээ энэ бол ёс суртахууны улс төрийн их том хариуцлага л үүрч байгаа. Ер нь Монголд энэ жишиг бол тогтох ёстой юм байна шүү дээ. Одоо энэ төрийн тэргүй ороо сууж байна. Төрийн тэргүүний хариуцлага гэж бас байх шүү дээ. Энэ ковидтой тэмцэж байгаа үед бидний бүх хүч хамтын дайсан бол ковид. Чагсаалт цуглаан олон нийтийн эсэргүүцэл байна. Public protest олон нийтийн эсэргүүцэл гэдэг бол ардчлалын хамгийн чухал зүйл. Иргэд маань санаа бодлоо хэлхэн зүй ёсны асуудал. Өнөөдөр Герман, Англид ч гэсэн ардсан дэглэмээ эсэргүүцээд жагсаад цуглаал явжээ. Энийг үл зүйсээ сонсоо. А энд дэ дөрүүлж улсын ашиг хонжоо олж болохгүй. Олон түмэн бидэнд итгэж байгаа шүү дээ. Тэр энэ нам юм биш. Өнөөдөр яг энэ дээр үндэсний эх оронч үзэлтэд өнөөгүй гэдэг нь харагдана. Ковид дээр ирэх ашиг нь харагдана. Том дугуурснаас биш үйлдэлээр л харуулна шүү дээ. Гоё ярих бол одоо өнгөрсөн уу? Одоо энэ хүмүүс хүн цаг үед яг бодиттой тэр юмыг харуулж чадах хүмүүсийг үйлдэлээр харуулж чадах хүмүүсийг л үнэлнэ шүү дээ. Одоо бид шалгалтаа өгч байгаа. Ардын нам хариуцлагын хариуцлах хүлээхээс хулчихгүй хариуцлага үүрээд явдаг нам. Тэр байтугай өөрийнхөө намын лидер хариуцлага үүрнэ гэж яхад бид дэмжиж саналаа өгөхөөс аргагүй болчих. Гэхдээ ингэсэн нь бид ухарч байгаа юм биш. Амаараа хүн ялдаггүйш бодлого ялдаг, зөв бодлого ялдаг. Бидний зөв бодлого бол хэрэгжиж байгаа. Бидэнд гэхдээ хүнлэг ёс тэр мөн чанар хамгийн чухал зүйл. Энэ хүнлэг ёсны үднэс Монголын төр цоошин одоо ийм жишиг тогтоо галхам хийж байна гэдэг утгаар нь би хүлээж авч байгаа. Түүнээс биш намын даргаага огцор гэж байгаа дээр ашгүй гэж ингэж огцруулах санал өгж байгаа юм биш. Өөрөө хүсэлтээрээ огцорч байгаа. Хууль зүйн үед бол хариуцлагыг бид хүлээлгэж байгаа биш, өөрөө хүлээж байгаа хүн. Тэгэхээр энэ шударгасны тэмцлийн энэ баг цаашаа тогтвортой бодлогоо үргэлжлүүлнэ. Ардын намын цол хүч бол энэ дээр алдагдахгүй. Хариуцлагыг алдсан тухай бүрдээ бид нар ёсцоо хариуцлага хүлээдэг байвал энэ өөрөө зүв бол. За одоо Монгол улсын ерхийлэгч өгүүлнэ.